Эё, юу хийцгаан? Тийж байна. За тэгэхээр өнөөдөр хідүүлээ. Ямар тоглоом тоглож байна вэ гэхэлээ. Та бүхэн яг одоо ингээ харцаагачлан скейтбордер гэдэг өнөөдөр ч ингээ тоглох болно. Тэгээд скейтбордыг би амьдрал дээр уун чаддгүй гэсэн тоглоомн дээр буюу контроллертай уун чадах нэггүй гэдэг хэдэл өнөөдөр үзэх болно. Тэгээд ойрын хідэн 2 7 оны бичлэг оруулаагүй шилтгэн гэх юм бол завгүй байсан. Тэгээд даалгавар малгар хийгээд өөрөө сэвчлэг хийгээд тэгээд тэрийг янзлах зав ерөөсөө олдохгүй байсан. За тэгээд өнөөдөр ингээд зав гаргаад бичлэг хийж ин тэгээд 1 7 оны юм нь яг 1 7 оныг ингээд бичлэг хийгээд явах гэдгээрээ бичлэг хийсэн боловч тэр бичлэг маань жоохон сонирхолтой болсон болохоор баталгүй биш үү, тэр нэг өөр юм бичлэг гэсэн мэс. Тэгээд тэр нь жоохон явтгүй бичлэг болсон болохоор тэрийг устгаад тэгээд дахиж бичлэг хийнэ гэж явсараад өнөөдөр болчлаа. Тэгээд ямар ч гэсэн би алгалаагүй байсарлуугаар тэгээд өнөөдөр хэдүүлээ юм нэг скейтборд симулятор маягийн тоглоом тоглох болно. Скейтборд дээр наадах болно. Тэгээд тоглоомын хамшил өргө орцгоо. I'm a nice guy. Liquor in my cup. I got a really tough enough. Yeah, no stress. За тэгэхээр хэдүүлээ шууд энэ амар урт юм tutorial байсан. Нөө юу дасгал хийдэг, юм юм заадаг. Тэгээ би тэдрийн гясгас гүйлгээд дуусгачлаа. Тэгвэл тэр нь бараг 10 20 минут юм болох гэсэн болохоор тэдрийг бичих надад нэг сонирхолтой санагдаад тэдрийн зүгээр гүйлгээд гүйлгээд ямарсан шууд талбай дээр одоо ингэ юм хийх билэн гараад ирсэн. Тэгээ би түрүүний юмнаас нэг юм сурсангүй нэг энийг л сурлаа. Эсвэл энийг бас сурсан. Тэгээ босчин одоо хэдүүлээ зүгтээ сураад явъя гэж бодож байна. Тэгээд маус кейбордоор ашиглах гэсэн боловч энэ тоглоом маань контроллер ашиглах тоглоом байсан юм билий. Тэгээд за тэгээд цагийг хэдүүлээ зугатаа өнгөрөнө. Одоо тоглоомоо тоглож үзтгэе. Ямар ч гэсэн одоо би амьдрал дээр скейтборд өндөг болохоор сайн мэдхгүй байна. Ямар ч юм юм ирэм иргүдээгүр. Гэл унаал ер нь бол унжил сурна л да. Унжил сурна, унахгүйгээр юм сурна гэж үнэхгүй бай. Тэг, унжиж сурна. Чи унах уус унахдаг. Ундаг дууг ягаад ундаг дуу гэж нэрлэсэн? Уус эхний унсан нь унтсан болохоор тэгээд энэ ундаг дуу маа гэж нэрлэсэн байдаг юм. Тэг юм чин тэгээ уус унах. Уус заалттай унах. Ямар ч гэсэн эхлээд жоохон явж үзээ тий. Үсрээ за нэг юм гэсэн даваад үзчихлээ. Одоо энэ Жохоос. Та бидний өмнөний хайжуудлаар бид түрүүн тэр трейнинг дээр надад юу заах гэдэг нь би та нарт тайлд үзүүлэх үү? Ой нэ. Энэ бол энэ ядчих юугүй. Энийг заасан заяа. Оо, ингэж зогсд юм шиг. Одоо л мэдээлсэн. За, ингэ доош ингэ суун заяа. Энүүгээр ингэ дурталтаа суун. Энэ ингэ хүснэ. Ингэ доош яж байгаа дэшээ хүсэлээ. Ингэж хагаад ингэж эргүүлээд үсэн. Ингээд нөгөө тийшээ эргүүлнэ. Ингээд бүрэн ингээд гоо эргүүлнэ. Тэгээд ингэж хагаад артлаараа уртлаараа ингээд артлаа дээш нь босгоод байгаа юм яа та. Тэр ингээд иймэрхүү юм байгаа та зав. Тэнгүүтээ ингээд сольж эргүүлж мэргүүлээ. Иймэрхүү юмнууд надад заах гэсэн зав. За тэгээд нэг шатан дээр би нэг юм хальт хийх гэж оролцсон юм а. Тэрийг би танд хальт харуул чадах нь уу? Та нар тэр сурсан биш, сурч байгаа бичлэгээ оруулах байсан гэж хэлж байгаа. Тэр бичлэг орсон бол нэр энэ бичлэгийг хинч үзгэргүй. Тийм өдөрт байсан. Тэрнгүүр тэгээд айгүй тийм сурхад яаж байгаа юм жоо ядаргаатай. Йоо, энэ шиг унахгүй. Ааш. Яа, скейтборд хичээлдэг хүмүүс хэрэг байга ингэж унтдаг бол би хитцээж скейтборд болчих. Тэр их яхаад шв. Скейтбордо 50 зүгээр алхачих болдгүй л байна та. Айлхаа би одоо энэ дэше шатруу танаас яаж гардгийг зааж өгье. Ингээд алдаж болохгүй шүү гэж би үзээ. Одоо би энэ хамгийн доороос нь танарт гарч үзүүлэн зөө удаарч. Ваа. Ингээд уналтаа ер нь бол ингээд унаад идэх юм лээ.
яа зурагтай хажуудшаа гаргахсаа сүрний шатаар ер нь бол явах шаардлагагүй шүү дээ хэвчлээ. Энэгээр ингээл явах болно. Одоо тэнгуүдээ би таа. Аа, хоцорчлаа. Хүсэрсэнгүү. За одоо би ийшээ танарт гаргаж үзвэл бодлоо бодлоо. Бодлоо авчлаа. Энэ тоглоом нөө нөө. Энэ тоглоом бүр бүрэн боловсрсон гэж эсвэл ингээ бүрэн боловсрсон хувь гэх юм ингээд уулын скейтбордо бариад явдаг гэсэн мэл. Тэ воо ягаад байна. За би одоо энэ сандлан дээр танаас явж үзүүлэх гээ. Харсна уу? Би бас амьдрал дээр чадахгүй ч гэсэн контроллер кейборд юм хүү тоглоом дээр л сайн. Яа, тэр амар гоё үргэсэн тий. За одоо харж байна. А дээгүүр нь зүгээр явчихлаа. Энд дээгүүр явуулт юм. Сайн хөөе, готл руу норчлаа шээ скутер нь. Скутер нь төмөрчөөл манаа уу ингэдэ унаад байгаа байл та. Ер нь бол сонхоо. Оо энэ чинь дэш үсрэхгүй штэ. Үсрэлтэй гэж юу. Тэгэл одоо би тааш түрүүн харуулсан. Дээр нь гарч чаддгүй. Өндөрдөөд тах шиг байна манай үнд. За одоо тэгвэл өөр юм дээр. Энийгаа дахиад нэг танарт би хийх гэж үзүүл. Түр бол нь яг л бараг л алхацтай. Тоглоомын глич болчихлоо шүү дээ. Гэтэ би явсан биз дээ. Йоо, тоглоомын гличэн дээр зүгээр ажиллаж идэг нэцээ. За одоо би тэндээгүүр явах гэж орлоо. За. Санаа байв сачи үрсэнгүү. Яа. Би өөрөө унаагүй одоо энэ хүн л унжаан бай. Би өөрөө унсан бодол юм эс гэдэг. Тогцсонгүй нөгөөдг нь уул нь бол яг л болчихсон. Одоо шитэн дээр. Алье. Оо, зүгээр дээгүүр нь давчлаа шьт. За, одоо энэ дээгүүр. Яа, ёо. Толгой гүлнээр байхгүй болж өндөө. Манай гар шийдтэй гараас яах ч зүгээр босч илээ л. Улам. Амар муухан нэг хүн унахын тий. Ухаалц юм шиг. Ва. Ин чинь л ихгүй миний их гэдэг юм. Тэгэж би дахиад танарт одоо нэг юм үзүүлцээ юм. Одоо нэг юм. Энийг үзүүлгээгүй шүү. Энийг март аль найрлагч яаг тасаа. За одоо арч. Би энэ шатан дээр явна л гэсэн бол явна. Биеэрээ биш скутер скейтбордор явах хэрэгтэй байсан. За одоо шууд ийшээ хараад энэ дээр. За тэгвэл болоо ийшээ хараад ийшээ эргээд сурсан тассан шатан дээр явцгаая. Дахиад гэлээчдэхгүй байх гэж найдаа. Яа, цаас наанаа суугаад гэх шиг жоохон амар. Аа.
Оо. Бас хөөрхөн. Яа. Манай уул скит скит скейтборд сайн өсөрч байгаа. Скейт скейт скейт. Дэгүн тавхгүй байна. You what? Энэ тоглоом ер нь бүрэн гүйц болсон юм. Амар их клич гарч ирдэх юм. Оо, энэ нөгөө нэг энэ хүнгээ дадаа би тангтыг марлаа. Ингээд хоёр тийш харцдаг байхгүй юу? Нэг тал руу гарчхаар тэртэл дээр юм хийхгүй зөө. Тийм болохоор энийг би ингээд энийг заавал одоо одоо ингээд юм хийхгүй. Одоо ингээд эсрэг талаар юм юм. Миний сурсан талаар биш. Ингээд харчингууд миний яг сурсан юм талаар юм идэг. Би болоор энэ энүүгээр ингэж үдэрдэт байгаа байхгүй юу? Одоо та нар харж. Яй. Сэр, сара. Ингээд. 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 Яах төглээ. Энүүгээр нэг чиг хийдэг юм байна. Ямар ч юм би энүүгээр ингэж өдөртэй. Тэгээ энүүгээр болохоор ингээд баруун зүүн гээд тэгээ энүүгээр болохоор нэг энүүгээр болохоор зүүн өлөрөө энүүгээр болохоор баруун өлөрөө ингэж үдэрдэг байхгүй. Энэ менюгээр бол оролцоогүй. Энэ болохоор зөвхөн ганцхан трик хийхэд л ашиглагддаг юм лээ. Найруулгач. За, одоо хэдүүлээ машин дээр гарах гэж үзэх болно. Яг тэр үед нэг гаццсан үсттэй. За холлоос хүчтэй жаа тийм машин дээр бүр давх гэж оролдоцгоо. Яй. За зөвхөний машин мөхөй хойлоод явах уу? Чи бие л гэхдээхгүй. Оо. Гэл аваа хөөрхөн байцаа тогтсон. Тэгтээ. Унаадах юм. Би илүү энэ шатан дээр үнэхээр явж үзмээр. Би явцсан л та нэг. Шэ тэрүүн дээр өөр юм. Энд дээр энэ шатан дээр явж яваг юм штэ. Энэ шатан дээр нэг яв. Одоо тэрүүгээр би танарт яаж явсан тэгэхэд нэг үзүүл юм бодож байна. Ингэж бодож биш. Шал өөр юм үзэж тэ. Оо. Цай болгоцсон. Гол төмрөөрөө явчих болсон шүү. За. Одоо энүүгээр явах гэж үзье. Кики. Надад та сонсож байна уу? Энэ бол айн өнөрсөлтөө сонс. Яг нөө скейтборд нэг хоёр талаар янгод нь яаж яаж гэж дуурайд байгаа. За тэгвэл одоо өөр газар л. Энд дээр дахиад нэг явчихсан. Энэгээр яаж би явчих юм бэ гэж. Энд дээр гарч чадахгүй байна. Ингээд миний даралтаас хамаарат хэр өндөр хүрсэхээс би хаадаг байгаа байхгүй. Тэр түрүүн бол ингээд голыг нь олж явсан гэж. Энд дээр л скейтбордыг яаж унах вэ? Скейтбордноос яаж унах талаар бичлэг үргэлж хэлээд орсон юм. Хитгий хурд яваад унчих чамхтаа. Алье манаа. Шатсан мэдсэнгүй. Тэгээ.
Элттэй биш юм. Зүгээр скейт бүтэх шинэ гүмбүр байх болов. Вау. Төвнийхээ бол сайн. Харванас. Эндээгээр л явж үзмээр юм да. Монгол гэдэг та нар харддаг уу? Монгол байхад байхад Монгол байхад байхад юу ч ийм нэг замын ийм нэг хажилт л одоо энэ нэг төмрүүд байгаа. Би хургуураа заа та нар анхаард. Энэ замын хажилт л одоо энэ төмрүүд машинд мөргөө бүр яаж ийцсэн байдаг те. За зэ энэ үл юм бүтэхгүй мэн. Одоо энэ дэше би та нар хэрхэн сефти гаргах талаараа манай өнөх хөл хөлийг хараач та. Bounce. За та. Одоо эсвэл хизээч үгүй. Йоо, түрүүн бол ямар гоё юм хийсэн бэ би. Биас контроллер дээр сайн тоглолтгүй. Тоглоом тоглодог болохоор нэг найрсаг контроллер над дээр нэг найрсаг биш байнал та. Би нөө ийм нэг жолоод ч юм болооддаг юм хүмүүс тоглодог л дээ. Тукэ энтер л тоглодог болохоор тукэ энтер л тоглодог. Түрнө тогтохгүй. Би бас ингэдэг яг ингэдэг бүгэн гот энийг ингэ доош нь дарах хэрэгтэй. Тэгдэхгүй бол манай үн ингэ халтарчаад байгаа болохгүй. Яг сэлтэх юм байна. За дахиад нэг оролдлого одоо энэ шиг. Дата би энэ та хамгийн дээд хэсгээр нь явж үзүүлээ. Хөө ачаад гээд зогчихчихсэн. Одоо тэгвэл энүүгээр би явж үзүүлнэ. Отаарч. Яй. Энэ арай л өндөр нь хүрэхгүй багш гэнэ манай. Нана гифт чи дөөгш. За, биний чин түрүүн тасгал сургуулийг гэсэн газар чи хаа нүлээ. О, түрүүн ингээд агаар дээр юугаа сольж болт юм шүү дээ. Түрүүн гацсан уу? Одарч. Агаар дээр одоо би шууд юугаас солино цай зүгээс солино. Тэр гэл гулгаад болчихъя. Энэ хоёр тавчлуураа нэр үнэхээр их юм хийж болох би л өрөөс хийж чадахгүй. Яа ямар мод хурсан. Одоо би танаас би торомз байдгүй байх гэсэн торомз байдаг байсан юм лээ. Одоо би танаас өвжи торомз үзүүлээ. Нэг юм хүм. Аа юу чи таарч үзэлч. Гэж явж байгаа л. Ийм хүм. Аа. Мирс торомс сурлаа төв энэ толом. Торомс тэгээ бас амар чангаар унж. Нүрээрээ гадар шүргээл явчихж байгаа юм. Йоо, яг юм. Аа, энд ч дээ, энд ч би нэг сургууль хийгээдсэн байхгүй. Тэгээ ч одох одох. Яа, жоо холоос үзэхгүй л хурдан тэмцсэнгүй. За, ингэж байгаа л.
А, хутлаа. За зүглэл, яг зүглэл, яг зүглэл. Гацсан чинь зүгээр даваад. Йоо, уулын түр гоё эргүүл саарсан. Бүгд дээр нь явахгүй, дээр нь амар чикэж даваад байдаг. За за тэгээд энэ дээр нэг гулгачаал бичлэгээ өндөр лиг гэж бодож байна. Энэ үрээр нь манай хүн гулгах дурггүй байхыг бодоход яах дурггүй байх шиг байна. Дубчтэй дуусах дурггүй байх шиг байна. За яа. Энэ дээрээ тогтохгүй нь яа түрүүнийх ирэлцэн бол би нэрээ зүгээр. Өөрийгөө шүтэх байлаа даа зүгээр шүтэх юм даа. Ингээд бол нь болох гээд байгаа. За одоо. Одоо эсвэл хийцээч үгүй. Яа, ингээд л үл нь тогтоол ингээд явцсан бол тий. Би нэрээ. Яаж ч унсангүй амьд минь. Алээ, би чаднаа. Жоо хаа, гитэрхийн гурдаа. За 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 тэгээд энэ түрээд өнөөдрийнхөө бичлэгийг өндөрлөе гэж бодож байна. Тэгээд энэ бичлэгийг хэрвээ та нар дахиад оруулаарай гэх юм бол яг оруулаа чээ гэж бодож байх юм бол яг одоо энэ бичлэгийг нэг доор хайк төвч дараараа. Тэгээд бас subscribe хэрэг манаас уг шинээр олж ирсэн бол яг одоо манаас subscribe дарж намайг дэмжээр яа. Subscribe дарж намайг дэмжээрэй. Тэгээд бичлэгнүүд ингэж хол зайтай орцоор л байх байх тал хичээл байгалаар гэтээ ямар ч гэсэн 7 хоногт нэг бичлэг оруулахыг бол yes ёй finally чадлаач хэвчлээ 7 хоногт нэг бичлэг оруулах гэсэн төрчмө бол дахиж хэвчэрчгүй гэж би бодож байна. Тэгээд яа тэгээд өмнөх шинээр орж ирсэн бол манай channel-аар ороод тэгээд өөрднөх өмнөх бичлгүүдийг үзээ. Тэгээс лайк төвчий дараад хэрвээ энэ бичлэг таалагдсан бол доор comment section-аас comment үлдээгээрэй. Тэгээд тийм муухай negative minded comment-уд айллуулах битивчээрэй гэж та бүхнээс гуйж ин. Тэгээд өнөөдрийнхөө бичлэгийг үлэн төрөд өндөрлөе. Дараа дараачихаа сонирхолтой бичлгүүдээр иргэд уулзцай түр баяр та. Peace out.